Миний хүүхдийн грин даалгавар зорилттой төсөл нэвтрүүлэг санаачлагч Синий телевиз хамтран зохион байгуулагч боловсруулах шинжлэх ухааны яам ерөнхий ивент хэтгэгч Бужон эрүүл мэндийн жигмэг Витабио органик жимсний шүсээр дахлага дэмжи ерөнхий ивент хэтгэгч Жинхэн цай Липтон айсти хамтран ажиллагч Улаанбаатар принт мэдлэгтэй дэвтэр хамтран ажиллагч Байо Гая төрсөн цагаас насан туршдаа Дэмжигч Буудай брэнд. Дөрөвдөд Алтан Одын ном. Пүрэв Батын Тэнүү. Очир хуйгийн Мишель. Төвшин жаргалын Тэмүү. Бэхтулгын Инх Баясаглан Даваа жаргалын Арах Билэг Сэтгэл судлаач Найгалмаа Бага ангийн багш Ганчмиг Монгол улсын гав яд жүжигчин Мөнх Сайхан Миний хүүхдийн гэрийн даалгавар Хүмба орчин өвөл шинэ жил. Энэ гэрлийг асаах уу? Энэ юу вэ? Гацуурын дээр идэг аахгүй юу? Танх шүү. Дөө. Аа. Аавын пошки үнэ. За өнөөдрийн манд дугаар сэдвэн хүн орчин хичээлтэй холбогдлоо байсан тий. Тий. Өвөл. Миний тоцолчоо. Манай нэвтрүүлгийн гол баатрууд энэ удаа хүн орчин хичээлийн хүрээнд шинэ жил өвөл гэсэн сэдвээр гэр бүлийн хинтээгээ хамт бүтээл урлаж байна. Ингээ гоё. Тэнийнээ нам нь хоёр юм шүү баг. Энэ ингээ ээж юм шүү. Хүүхдүүд маань өнөөдөр даалгавар хийхгүй. Даалгавар хийхгүй. Чөлөөдтэй гэр бүлийнхээ гэр бүлийн хүрээнд 6 наснууд хүмба орчин хичээлээр хувийн болон гэр бүлийн үнэт зүйлээ таних мэдэх, үзэл бодлоо илэрхийлж, өөртөө аюулгүй, цэвэр таатай орчин бүрдүүлэх чадварт суралцдаг. Сүлд мод гэснээс одоо удахгүй шинэ он гарах гэж байна. Та бүхэн бас шинэ жилийн баярын мэнд хүргэе. Тэгээ. Шинэ жилийн баярын мэнд. Гурал ингэж шампаск байх юм чи ингэж чи. За тийм. За. Болж нүгэ. Миний хүүхдийн гэрийн даалгавар. За, ерөнхийдөө 2 их хэр дүттэй юм байна шүү дээ. За, охтууд ячих заяа юм. Оо! Вау, ямар гоё харагдаж байна. Аауд гараад ирсэн энэ удаагийн дугаарт. Тийм биш үү? Энэ үуч хамгийн гоё байдагс хүүхдүүд байна. Аав ээж ингээ ялгсаа тохор бүр тэнэг. Хоёлаа нөгөө хүмүүс юм зааж өгье аргал гэ. Маш. Арга бэлэг маань энэ удаа аавтайгаа бүтээл урлах нь. Юу хийх гэж байгаа юм болоо? Гацуураа цэвэр агаар бэлгэлдэг дандаа ногоо мэдэг. Үрд. Цаас орсон ч зүгээр ингээд цасаар дарагдаад зүгээр л нэг цагаан болчихдээ. Түүнээс биш дотроо ногоон байгаа. Гацуурыг ингээд чимгэлчтэй. За одоо хоёул хүмүүс оршны хогрын талаар хийнэ. За. За багш нь хоёул ингээд хүмүүс оршны. Харин Энжигийн энэ удаагийн даалгаврыг авагч нь хийхээр болжээ. За одоо хоёул гоё тас ширхгээе заяа. Үй. Ана та яагаад цас ширхээ хийхдээ яагаад дандаа улаан өнгөөр хийгээд байгаа? Мэдхгүй би барыг улаан өнгөнд дуртай хаа. Улаан гэхдээ гоё харагдаж тэгэхээр ойлоо гоё улаан. Би хараа цас ширхэх цагаан өнгөөр хийдэг учраас цагаан өнгө байхгүй учраас мөсний өнгө учраас би тэнгэр өнгөөр хийж байгаа. Одоо чи шинэ жил болж байгаа шүү дээ тийм нөхөө. За тэгээ хоёул өнөөдөр амар гоё шинэ жилийн сэтгэлтэй гоё. За. Гэж нэг юм. Та энийг авч. За хоёул энийг гэдэг яг алийг авах вэ? Шийдэдэх үү? Би энийг авъя. Энэ. Засаа өгөх юм тийм үү?
Өмнөх дугаард уйлжсуулсан тэнүү маань шинэ жил төхөөд баяр хөөртэйгээр даалгавраа эхлүүлж байна. Баах нөхөр. Сүн жагсаалтан. За ээжийн өвлийн өгнийг авлаа. За. Миний охин ямар үйлрэл дуртай байлээ? Хавар. Одоо чи ямар үйлрэл байгаа лээ? Зум. Одоо юу? Үгүй. Энэ саа амар дотнаар гэж байна. Харин тийм байна тийм. Нөгөө яриад байсан юм шиг лээ. Одоо бол скотчер ингээ яах вэ? Дээхэнд баримтлын шавар бохох юу таарлаа таацнаач гэх. Өвлийн үйлрэл эцтэй. Шинэ жил болох гэж байгаа шүү дээ. Тэгээд миний хүү шинэ жил гэн хаан гатар руу тарцсан байгаа шүү дээ. Сайн өгтөд шинэ жилийн минь дүргий. Намайг аавдаа чичтэн би аавдаа таслалаа. За аавдаа таслалаа. За мундаг морь. Ямар гоё зүстэй. Өглөө кинонд дэр гардаг. Панцалдаг морь. Цохор морь нэг амар. Цохор морь. Сэд тугаа нэг амарлдаг морь. За хоёлаа мөсөн уулан дээр очие. Мөсөн уулч өчтөр айгүй гоё болсон да. Сүүлийнх нь. Өнөөдөр ингээ дуусч байгаа юм да. Адан ашаар тойлоо жоох явь. Адан ямар баяр болох гэж байгаа лээ? Цагаан сар. Ой, шинэ жилийн баяр штэ. Ямар баяр болох гэж байгаа? Шинэ жил. За манай номооч ээж ихсдэ гаргаад өгөх шүү дээ. Тийм штэ. Шинэ жил болохоор юу тасдаг вүлээ бүгдээрээ? Ёлк. Ёлк гоо тассан тий. Аа. Оо энэ энийг би аг болоод. Оо шинэ жил штэ. За одоо шинэ жилийнхаа амиг хийх уурлаа. Тий. Ямаа бодох уу? Хэцээд хөө. Дараад нь гурлаа бичээнэ идэв бичээнэ эвлүүлээ. За ёо. Аа. Аав нь сурсан зай байна. За. Айл болгон сэтгүүл байдаг уу? Нэг хуучин муу? Тий. За, энэ сэтгүүлээр хоёлаа яаж гацуур хийх, жижигхан гацуур хийх вэ гэдэг арга зааж байгаа хүмүүс. Аа, нөгөөдөр аав нь чамд хийж өгнө зөө. За, чи юу штэ тээ чамд би нэг даалгавар өгье зөө. Чи юу штэ тээ энэ хайчаар хүн болгоны юм жоохон өнгө мөнгөний янз бүрийн юм цааснууд байгаа штэ. Энгээр биш юм гацуур гэж байна. Тийм, энгээр биш штэ. Сэтгүүлийн цаас. Од хийчих зөө. Энэ зүгээр юм хамаагүй хамаанаа мөгөө сэтгүүлнүүд байгаа. Хүүгээрээ од хэлгээд арга үлгээр од хэл. За би од хийж чадна. Чи од хийж байгаа хооронд ингэдэм билээ. Эний ара арга үлгээ эний ара. Энийг ингэж нуглаад, энийгэ нуглаад, энийгэ нуглана. Аав тэр нэг цаас юм нэг хуудас сар нөгөө юм гацуур ийсэн. Нөгөө гацуурын гууд нь тий барьлын шавраа тэгээд би чимгэлсэн. Бэлгийг шинэ жилээр ямар хүн авчирч өгдөг лээ? Ээ жаав. Өвлийн үг. Аа яг зөв. За, өвлийн үгэн тэгээ ямар ясан хүмүүст илүү их бэлэг өгдөг үлээ? Сайн байсан хүмүүст. Аа яг зөв. Өвлийн үгэн хартагаагүй байдаг гэдэг нэгтгдэг. Энэ насан дээр бид нар өвлийн үгэн гэрт ирнэ гэж байдаг ус бол гоё л байсан багтай зөв. Харин тий. Ийм цагаан сахартай тэгээд ийм нөгөө шинэ жилийн малгай тэгээд шинэ жилийн малгай шигшэнг адилхан тийм адилхан үгтэй тийм нэг тийм хувц тэгээд энэ дээр ингээд товчтой бүдүүн байдаг. Бүдүүн гэж шүү. Дээрээс нь бэлгийнхэн шууд яг хувц шиг айлхам малгай шиг айлхам тийм үнгтэй тэрэндээ ингээд тойно тавьчаад ингээд явж идэг. Төсөөлөн ярих чадвар сайн байна тий. Яг товчтой юутай уутай нь ярьж шээ. Нэг ч юм үлдээхгүй ярьдаг хүүхдээ нэг онцлог. Тий. Одоо болсон зүйлийг таамаглаад харьцуулаад яриад байгаа нь бас энэ хүн орчин хичээлийн 1-р ангийн бас нэг чадвар байгаа. Шинэ жилийн ямар өдрөл болдог юм бэ? Аа, хүүд өдрөл нөгөө зуул сарын өдрөл болдог. Өдрөл гэж чи тэгэж байна. Зуул сар гэж ярьдаг ба ш, тэ одоо энэ жоохон бүгд шинэ жил гэж байсан юм байна. Бас тэгж л ярьдаг байсан. Өвлийн өдрөлийн дараа юу болдог вэ? Ямар өдрөл болдог вэ? Аа, хавар. Хавар болд ш, тэ. Хавар жоо яадаг вэ? Өвс ногоо шаргалдаг. Үй, хавар болохоор уу? Зүгээр хариулдаа да. Чи яадаг вэ? Хаврын үлрлээс тэрэд ичээнээсээ гардаг. Ичээнээсээ гараад тэгээс хоол хүнс авахаар явдаг. Хамгийн ихэлж ямар хоол хүнс авахаар явдаг гэдэг.
Зөв үл ярьж байна. Хичээнээсээ сэрхэр үүсч. Каритэн байгаа хөхтэй шүү дээ. Ер нь бол цэцэг ургаад байдаг үлээ. Чирнэл яган хөхтэй. А. Сарнаа. Яргуй. Яргуй цэцэг тий. Хаврын дараа юу? Амар шүү дээ. Юу яриад байгаа юм? Хаврын дараа намар хүүхдүүд амраад байдаг үсттэй. Аа нба. Амардаг чи юу лээ? Хичээлийн дусаад. Оо, 100 яад юм. Байгаль дэлхийн өнгөө ямар өнгөтэй болох вэ? Ном. Ногоон тий, ногоон өнгө. Өнгөтэй бол. Манай тэрний ээжвэл хичээл хийхгүй ингээд чөлөөс ярьцлага хийж ирэх зүгээр юм шүү. Хичээл хийлгүй нэгэн ширхэг хийлгэн. Өмнөх дугаар сүүнийг мань ойлулсан шүү дээ гүй тий. Тэгээд яадаг үлээ эргэд? Эргэн. Өвөл болтол. Өвөл болохоор юу болох вэ? Шин жил болтол. Аа. Ээжийнхэн төрсөн өдөр хэзээ болдог вэ? Өвөл. Ээжийн жоохон байгаад ийм гойгой чимглэл байдгүйсэн шүү дээ миний хөө ийм гойгой. Одоо хоёлаа ээжийн жоохон байхад ямар чимглэл хийдэг байсныг хийж сурах уу хоёлаа? Тэгээ. Сурмаар байна уу? Сурмаар байна. Хам дөрүүлжин цагаас хэрэг болно. Хоёлаа өөр өөр өнгийг хийх үү? Аднаш яар тойлоо жоохон явъя. Манай тийм ч сайн байна. Баргийн хөвд ингээд морь уучих байхшаа даа, тий. Ер нэг ч хүлээдэг би автаа. Босоо зогсоорой. Одоо аав бол ингээд орхиол заавах ажил үзвэр дээр гэл өөрө төрөл явчиж байгаа сте. Ихэд бол хүүхдийг чадна гэсэн чи чадна. Миний хүү чадна гэдэг итгэлийн зүгээр үлдээчихэж байгаа байхгүй хүүхдтэй. Ээж хамт явал бүү юм чи хөө гэр нэр хэрэг тий. Тэгээд аауд ингээд хүүхдтэйгээ маш сайн харилцахад хүүхдүүдийн итгэл найдвар зоригийг аауд өгч байдаг. Цааш та. Ээж бол нөгөө хайр инхрийллийг өгч байдаг. Ээжээсээ суралцчихдаг. Хайрыг, инхрийллийг, ааваас бол зоригийг, итгэлийг авдаг бахан юм. Өөрөөр хэлсэн үг яг л гэдэг юм тий. Энд ч одоо зориг шттэ. Тий. Жинхэнэ зоригийг бадраад шттэ. Энэ нөлөөлөх юм байна тий. Тий. Гой бодож тусчаад дараад нь үлгэн шүү дээ. Тийм бай. Бодчаад энэ дээр үлгэдэг байхгүй яа нэ дүү. Аа, за тэр. Анаа исэн биш. Мондаг их тий бай. Тий. Оо, хагарсан шттээ. Шинэ жилээр юу юу өйдөг үлээ? Санта өвөө. За, өөр юу өйдөө? Билэг. Билэг ээ. Миний хоёрхоо хинтэ тассан өчтөр. Автай. Би санта өвөөг бодсон. Тийм үү? Өвлийн өгөн улаан уцтай сахлан цагаан өнгөтэй малгайн улаан малгайныхан дээдл бондгор нь цагаан байдаг. Өвлийн өгнийг хараагүйгээр өөрийнх нь төсөөллөөр тэр малгай, малгайны дээдлийн тэр оройны бондгор гэдэг маш мундаг төсөөл деталч нэрлэж дээ, тэ. Хүүхдүүд та нартаа би туулаа шүлгээ уншиж өгье. Энэ цоглогоо. Сая цагаан шүттэй. Сатан зэгтэй бүжин. Аа сая цайрыг аа хэрэглэж үзээгүй нэг. Улаан шарлуун угаа зүйлд эддгүй гэн. Гэтэл нэг өдөр үг дуудаггүй бүжин үүдэш шүд нөөвтөж гинэ. Шүдэнчлүүлэхэр бол шүдний эмчүүд очиж гинэ. Алуу нашасуу. Амаа том ангаа гэлээ. Өвчлсөн шүдэг нь эмчлэх гэдэг өнөөх бүж охид тарэн дарав. Олны дундуур тэгтэн орил чаралцаар зүхтэж зүхтэлж чадсан. Зориу шүд нь ингэлал. Тухтай чамар чадахгүй. Тухтай тоолж чадахгүй. Тэгний эмчтэр очиж эмчил зөхөй гуйжээ. Улаан шарлын унгаа угаа зэвлэн иддэг болжээ. Өнөө аасаа цайр одоо өргөл чиргэлдэг болжээ. Хамтран зохион байгуулагч боловсрол шинжлэх ухааны яам. Хоёроор нуглаа явна гэсэн. Биш үү яг адилхан. За. Ингээд Адгсто. О, чискод ингэч. Ингэч. Баримлын шавар чинь байгаа юу? Байгаа. Баримлын шавараа авчираад. Одоо ингэж үү? Нөгөө одоо тэр их хийнэ гэсэн үг. Тэр орой дээр байгаа одоо хийнэ гэсэн үг зөө. Чимлээ хийгээд дууснуу та хоёр. Аялгаа. За дуугаад болчих. Ялгаа аялгаа.
гацуухан дуулчих. Хамгийн гоё дурсамжтай баяр те. Өөдөдөө. Тэгээ ер нь нөгөө нэг гэр бүлээрээ альваа зүйлийг хамтарч хийж байгаа тэр юу бол хамгийн том дурсамж их хөөцтэй хамгийн гоё дурсамж юм байна гэдэг тийм. Тэгээ эдгээр чинь өөрсдөө нөгөө би энэ гэр бүлийн нэг гишүүн надад бас чадах юм байгаа. Миний аав ээж намайг хүлэн зөвшөөрч гин гэдэг тэр юу болж авдаг. Үүрэг оролцоогоо мэдэрч авдаг. Нэра энэ юу вэ? Бараг газар болж байгаа шүү дээ. Бараг зөө одоо харж байгаа. Одоо ингэж ингэ нугалах юм билээ. За энэ үртэл. За за би чадахгүй юм. А чи юу яачих вэ? Баримлын шавраараа яач чадвар. Баримлын шавраа аваад. Ямар өнгөөр? Улаан. Улаан өнгөөр. Тэгээ дээдэлт нь хийзээ. Нах энэ одоо ингэ дундуур ингэ нугалсан байгаа шүү дээ. Дэлгэж ингээд. За. Тэнгүүтээ яг одоо энэ зураасан дээр энэний үзүүрээ ингээд тааруулаад ингээд нугалаад үзтээ. Ингээх юм уу? За байж ээж нэхлээд зааж. За чи цаас эхлээд яг ингээд нийлүүлээд яг ачих нугалчих. Нөхөн шинэ жилийн өдрөлд дуртай байлаа. Дуртай. Шинэ жилээр яадаг үлээ? Шинэ жилээр цаас ордол. Ингээд үү? Тэгжээч хойлог бай цаасан ширхэгээ олон нугалчиж нугалчих яа хийж тэмнэ охин. За ээж нэг ёстой нэг цонхон дээр надаг саа гэж нь л одоо л хийх гэж байгаа юм да тий. Ингээд үү? Тий. Оо чи бүрсээ яг ээж сан мундаг нугалсан биш үү? Шинэ жилийн хамгийн гоё юм нь юу юм нөхөө? Юм аваа, тоглоомоо авах байтал. Билэг авах тий. Би зуур сарын үеэр гоё билэг авах дуртай, удирлагтай машин авах дуртай. Одоо ч тий 9 жирийн юм. Ян зэнзэ гоё билэг. Шинэ жилийн билэг дотор ч нэг ширхэг алим, нэг ширхэг мандрин, банка нэг ширхэг. Тэгээд нэг баагаад нэг ширхэг 3-4 ширхэг тэгээд нэг төгрөг хорийн ундаал. Ундаатай ундааг нь ундааг үгээл. Хүү тэр билгийг авсан үгүй ямар их гарч жаргалтай байдгаас. Батан бүтэн баг жилдээ ярихаар. Би 3 билэг авах хувь дуртай. Хойло одоо. Гэхдээ би 2-ыг авах дуртай. Тэнийнэ мундаг байх юм бол санта өө яах вэ миний охинд? Билэг өгөн дундын билэг. Дундын билэг гэж ямар билэг вэ тээ? Олон жил өвлийн үг хийж явсан шүү. Тийм үү? Тий. Одоо театрт байгаад нэг жүжигчдийн хараа явна. Тэгэл хамтлага байгуулж жүжигчдийн хараа явна. Аа. Гоё тэр нэг өвлийн үгэн болчоод хүмүүс таныг хүлээж авж байгаа тэр мэдрэмж хамгийн гоё хэрэг. Тэр чинь л гоё. Хилөө гай бодараад. Тийм үү? Эй чинь чад хол гай бодож. Тийм ээ. Зүгдрэнгээ. Чиний юм хайлахгүй барьж байгаа. За тэгээ байж байж аав нуслаад. Мөрөө услахтай яадаг үлээ минь хөө? Аа. Хазараа нь яадаг үлээ? Амгавчсан тэр. Оо, амгавчсан тий. За. Аа. За, шууд л зэрэг нь усруугаа зүгээр дайрч. Эй ба. За. За, тавиад минь усалч. Яг ийм хоёулахна үед л ёстой нэг санаанд багтун гоё юм ярьдэн шүү дээ. Тий. Юутэйг яг ингээ хоёулахныг цаг өнгөрөөж байгаа үед л Тархиу цохоод авах шиг юм ярьж байгаа юм шиг. Хүүе хизээ юм ярьдаг болсон юм байх юм л. Бусад найзууд нь гэр гэртээ хөл хоройнд шин оноо өгдөх гэж байхад харин Тимүуний хувьд морь мал байгаль дэлхийтэйгээ ойрхон байх нь шинэ жилийн дайтай баяр жаргалыг төрүүлж байна гэлтэй. Энэ бол одоо асар их таашаал авч байгаа юм. Ямар гоё. Тийм үнэхээр гоё. Миний хүүхдийн гэрийн даалгавар.
түүхт Европын номер 1 эрүүл мэндийн жигнэл Гужон. Өнөөдрийн хичээлийн хуварийг хоёлаа ялах уу? Та-даа! Юу олон үнгүй? Энэ үнгүүдийг ялах амархан. Шар өнгө бол математик, харин цэнхэр өнгө бол иргэний боловсрол. Харин ногоон өнгө нь хүн ба орчин, цагаан өнгө нь бусад тэмдэг байхгүй юу? Хичээлийн тэмдэгч ийм олон үнгээр ялдаг болсон юм уу? Тийш дээ аваа. Тэгвэл хоёлаа өнөөдөр шар, цэнхэр, ногооныг авч явах юм байна шүү дээ. Хичээлээ өнгө өнгөөр ялгадаг боллоо. Улаанбаатар принт. Миний хүүхдийн гэрийн даалгавар. Навчин дээр яагаад судал байдаг вэ? Намаар яагаад шууд буцдаг юм бэ? Яагаад яагаад ясан сонь юм бэ? Дөө яагаад намайг уйран вэ? Дэгдэхээ яагаад нисэж чадгүй юм бэ? Яагаад яагаад ясан сонь юм бэ? Баярлаа. Энэ хөөрхөн дуугаад яагаад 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 заа миний дэлгэцч одоо ингэж гоё дэлгэр анийн одоо үүрхээ гээд яаж салчих таа. Ингээд дэлгэцсэн. Аа тэгэхэд дэлг бүр том болоход. Аа цас хэдэн ширхэг хэлбэртэй дүүлээ хэдэн юм ширхэг байдгуулээ. Нэ коё гурав дөрөв тав. Шээ. Одоо тэгээс ордод бас энэ цас биш. Цас гэж яана. Цас би миний бодлороос аа долоо ширхэгтэр байх та гэж би боддог л та. За тэгтээ арайс долоо биш ээ. Чи тун сайн төгөлсөн мэд бас 6 ширхэгтэй байдаг байхгүй юу? Тэгээ сасан тахиж хизээш давтагдчих шүү тийм гоё. Одоо энэ дээр ингээ гоё цаваа тавьчих. Одоо үед яа тасан ширхэгтэй гоё үсгэн шүү. Ингээ цонхон дээр юм байна шүү. Үгийн өөр юм хэлэх гэдэг. А? Нөгөө цонхон дээр нь наадаг гэсэн өөр юм байна. Тий. Айгуу гоё юм тий. Зүгээрээ миний ам цонхгүй юм аа. За одоо энэ ганц уулцсан чиний нүрэө наач. Одоо энэ хоёр дээр нь тийм багц. Оо шал оо гачин гоё. За. Энэ үзүүрүү. Аа, үзүүрүү. Хоёр төрхөө тэгээ цавуугаа наач. Ийм ч баг ингээ ёолк жимгэл болчихсон шүү. Аа. Өөрөстэй ингээ хийч хэлмэш ингээ. Бидний багт нөгөө урлаг зал энэ төрөө чимгэлдэг байсан шүү дээ. Оо аймаар. Нөгөө утсанд ингээ хөвөн имрээл. Зайтай. Тэгж байгаа л ингээ унжуулаад. Одоо тэрний оронд яг энэ цааснууд чинь тэгээ үзүүрсэн дүүш. Харин тий үзүүрсэн хээ гаргаал. Тий. Ада бодож эхлэе. За бодож эхлэе. Би нохоны хаамрыг бодцгаа. Одоо хүүхдийн хаяны. Хас гэм юм уу наача? Хас гэм биш. Муу юм шүү. Лабрадор. Юу гэнэ? Лабрадор гэнэ нохо. Нохоны хүүхдийн өөр төр ярьж байгаа юм. Хүүхэд хэлээдээ. Хан мэдтэй шүү дээ ээж. Өбэ. Хүүсээ. Хүүсээ сэлэнго. Аа. Одоо энэ бодог бодож байгаа үед бол одоо яг зурсан зургнаасаа илүү гарахгүйгээр ингээд бодох гээл ингээд өөрт нь хүүхдэд янз бүр юм би болно юм шүү дээ тий мэдээж хүрээнээс илүү гарахгүй бодох тий энэ насан дээр тэр чадвар нь хэмжээд гэдэг юм ер нь бол яг дэвтэр дээр түрүү нөгөө нэг дүрс бичээл тэрийгэ бодож ирсэн шүү дээ тий тэр жижиг дүрснээс эхлээл бодно ер нь бол багш өөрөө шаарлах тавихтаа хүрээнээс илүү гарахгүй одоо цэвэр юм ба бодно л гэсэн шаарлагыг тавина. Зусар боллоо, зусар боллоо. Шинэ жил боллоо, шинэ жилийн өн боллоо. Одоо бид нэр шинэ жилийн юм бодно. Хээ нэг зүтааны юм бодно. Тусгаарэ өвөл байл шин шүү. Миний хүүч шууд дуу зохиочих юм. Аа. Цаатлихын гоё уул молын гоё будаштай чанчлаг бодож байна. Сүлтэй бүр нөгөөч. Уулахгүй ээ. За. Усан таат эт. Зураг будаж байгаа өөрөө зураг зурж байгаа тохиолдолд хүүхэд өөрөө
дуртай өнгө авч боддог. А тэрэн дээр нь заавал нөгөө эцэг эхчүүд мод ч ногоо штэ, нар ч шар штэ, тэнгэр ч цэнхэр байдаг штэ гэх мэтчил нөгөө заавал тийм байх ёстой гэж хайрцаглах хэрэггүй. Хүүхдийг чөлөөтэй сэтгүүл. Юу хүснээ нь л зуруулж болно. Юу хүснээ нь яриулж болно. Яг анзаарагдлаа да. Тэр зураг сураад ганцаараа сууж байгаа юм юу ч хамаагүй цохиод дуулж штийг ингээд. Тийм өөрөө ингээд цохиогоо дуулаад байгаа. Нэг талаараа хүүхэд яг ингээд зураг бодох ч юм уу эсвэл одоо нэм жичгэн лего тоглоом тоглох анхаарлаа нэг юм төвлөрүүлээд хэлэхэд өөр юу ч бодохгүй учраас стрессээ тайлждаг хүүхэд. Нэг ширхэг тас чи ийм олон төрлийн гоо хэлбэртэй. Хачхаа. Хачлаа. За одоо яаж ажиллах нь харъя. Яг аль зурсуурын энэ юм? Аа яг одоо ингээд тэгшгэн. За тэгээ үзүүрийг хайчил чинь тэгэхээр. Хайчлаа. Оо. Нөхөн нөгөө юу болохоор зузаалцсан болохоор дийлхгүй. Та ажиллаад өчхөө. Дийлхгүй байна уу? Би хайчлахтай айгаад байна. За энэ хүүхэд ажиллахад арай юу байна? Эвгүй. Эвгүй. Олон нөгөө юм жичгэн үйлдэл хийхээр. Тий. Гоочд. Ийм чадсан. Чадахгүй байна гэнэ. Тий. Аргагүй аргагүй. Чадхаар. Ээж ингээ хайшлаад өгөө чи гоё цасан ширх гэж чимгэлчих заяа. За. Зургийнхэн төрөл ердөө товчхон тий. Ээж аа би эсвэл нар уул тэгэл болоо. А эхтэй хөтөл төр цаана жижиг нэг машин зурчих. Тэгсэн чи баян үйлгээд ч нэг зургийн багш. Зураг зурулсан гэнэ уул. Тэгсэн чи үүлийн яг уулынхын дундуур ингээ зурсан. Хүүхдүүд дандаа уулын дээр байдаг шүү. Тэгсэн чи өөрөстэй амтэрх орчин гэж сонирм байгаад яг уудлынхаа голоор ингээ үйлцүүлсэн. Тэ гайхад. Тэр амьдарч байгаа орчноо сайн мэдж. Ерөнхий ивент идэвхч Витабио органик чимсний шүсээр дархлаагаа дэмжий. Миний өвлийн тухай юу мэдхүлээ? Өвлийн тухай юу? Тэ. Нуудлаад мөрөндөд ахаа игээ тэгээд онцол. Тэгээд бас уул абит хоёр аяллаа. Аялла. Тэгээд бас тэгээд мусаад дээр хүмүүс аялла. Тэгээд ногоо царгаал явуулна. Тэгээс мөрөн царгаал. Мөрөн царгаал. Мусны уулыг аман хэрэгтэй хатсны усаар идэг. Үндэлхийн норд идэг. Нэг тийм энэ кемпинг тийм нэг хар ус идэг. Тэрийг. За миний үчи өвөл болохоор хоёлаа тэгээд яадаг үлээ нохоо чарга яадаг үлээ чаргын нохоо чарга бидтэй тэгээд хүмүүс ихээр нохоо чарга яавал чарга хийдэг талаараа ярих гэсэн юм шиг чарга хийдэг тэгээд чарга хураагаад нэг хөлдөхгүй гадар тав. Тийм мөсөн зэвэрлэн өшөө хугарсан дасарсан юмнуудын янзлан тэр болгонд миний үчин багжийн төхүүлж авдаа тусалдаг тийм ээ чарга гэ ярьлаа шүү дээ. Одоо ч чарга бол амар хөвгөлтэй биш тийм. Бараг л машин суугаа явж байгаа юм шиг. Бидний үед чинь ийм зузаан төмөр ингээд материал гад дээр нь банзаар хатчаад тэгээд ямш тарамж амар хурд явдаг гэсэн хэрэг. Чаргууд өөрөө яг ингээд яг ихчээрээ бууж байгаа юм чинь. Одоо ч юуг нь хурд мод ингээд намсгаад янз бүр болчих. Тэгээд хоккей тоглоно гэж нэг клуб шиг нэг 12 төрний үнэтэй клуб шиг юм байсан. За тэрийг барьж байгаа юм бол хамгийн хосгүй. Тэрийг дуурайлгаж модон дээр ингээд залгаад мод атчих шээ. Тэгээд консервны лаци чинь бишгээд чамшигдчих жоо. Тэгээл кокэ тоглох гэсэн юмахгүй. Одоо би чамд ярих гэдэг шээ. Одоо энэ бол манай үеийн их юм үтсэн усуу даа гэд. Одоо канки гэд үзье. Канкиг бол эсхий гутлан дээр доор нь юм төмөг какс гэд юм эрттэй төмөг гэж. Тэрийг бариад энэ хооронд дурна тасрахгүй олсоор ороогоод гутлан дээрээ гаргаад ирнэ шээ. Тэгээ гогцоо үсгэд төлөө мэднэ шүү дээ. Хагасан төлөөгээд ингээд илчил чангаж яхад эндийн гогцоолол өгчтэй. Тэгээд канки. Тэгээд тэр төмөр хэсгийг материалаар дандаа бүх зүйлийг хийдэг ус. Төмөр тэр хэсгийг нэвтлэхгүй юу? Цэсгүй юу? За, чи юу гэж хэлээ? Дээдх нь хавтгай. Доотх нь эрттэй. Аа. Тэгээ гутлаар 90 дараа байж та. Би шууд одоо юм хавтгай хоёр талтай эртээ имэл холбоотой гэж ойлгож байна. Тэгэхээр юу хийх гэдэг нь одоо бид өнөөдөр чинь хүн орчны тухай хичээл ингээд явж штэ тий. Бид өөрсдөө баг угаасаа эхлээд тэр хүн орчинд дасаж
тасн зөгсөж одоо амьдралын ихэр гэдэг юм тий. Тэр хүн орчны хичээл яг ингээм хамт амьдрал дээр хийгээд ирсэн байх. Өөрсдөө өнөөгөө шиг бас нэг хол өөрөө байна да амьдарч байгаа. Тэр чинь нөгөө нэг хамт байх цуг байх орчин бүгдийг бүрдүүлж шөнийн цагийн хасгал юм бол тэр нь бол 20 удаа цаг шүү дээ. Тэгэхээр яах юм бүгд нэг гэдэг юм бололтой байж байгаа чинь юм зүтэй. Тэгээд юм хийсэн чиг дандаа ээж аавын хяналтанд харагдав. Хамт ингээ хийгээд ингээ явчихсан тэгэл. Гарах юм бол одоо түрүү таны ярьсаа автомалыг хамт ингээл автаа өөтөгөө ч юм уу тэгэл хамт хариулаад ингээ хамтлал байсан хүчүүд байхгүй. Өнөөдрийн цаг хугацаанд нэг янз бүрийн гар утс нууц гээл тус тустай өрөөнд орчоод нэг тустай амьдрал үсгэхэд болох нь ш. Бид ийм байла. Цас гэхэд ямар зүгээр хэрэгжилж байгаа лээ. Чи тийш тэмний охин засны талаар уншсан те. Бас чаргааны талаар уншсан те. Чаргаар хийдэг болгоод байна. Сайн нөгөө нэг цас гэхэд цэ үсэг одоо хаана үгийн хаан сонсогч гэнэ гээд энэ бол маш чухал. Өөрөөр хэлбэл нөгөө ави үсэг маань үгийн ихэн сонсогдоод байгаа мó, дунд нь сонсогдоод байгаа мó, атагт сүүл сонсогдоод байгаа мó гэдэг асуухад хүүхэд нөгөө хэлж үзэж жагаад одоо сая ихэнд гээд зөв хэллээ штэ тий. Тэгэхээр ави үсгээ аюу сайн зөв сонсож байна гэсэн үг. Цас ороо царгаар гулгаад мөсөн дээр царгаар гулгадаг. Миний цэнхрүү одоо юу болч вэ? Ингээд бацсан юм болчихлоо штэ миний цэнхрүү гоцоо одоо. Гэхдээ та хоёр жоохон заваараад байна тий. Тэр жоохон заваараад. Жоохон ч. Тэгээ амар заваард юм тий. Тий. Үтж байгаа хүмүүстэй зориулж ваар гэдэг шүлэг уншиж үзүүлье. Уулзан хээтэй гоёхан ваар. Унгаач болтгүй шаазан ваар. Эчтэй бэлгэсэн миний сарнайг ихрийж ундаасан ачтаа ваар. Ерөнхий ивент хэлгэгч Гужон эрүүл мэндийн жигмэг. Энээр харуулъя. Хажил шүү дээ. За ингээд үндсэн гацуур маань ингээд үсэж байгаа аахгүй юу? За дараагийн австай гоё. Гацуур хэлээ дээ. Хамгийн сүүлийнхээг нь. А дээр нэг юм. А? Хамгийн гол нь хүүхдтэй хамтарч хийхээр эн чинь хүүхдтэй зориулж байгаа нөгөө үн цэнтэй цаг хугацаа аахгүй. А төлбөртэй сургуульд явуулж гээ, үнтэй хувцас өмсөж гээ, магадгүй одоо амар гоё өндөр ёлк сүлт мод аваад өгсөн штеп гэдэг ч юм уу. Энэ бол зүгээр эд материалын таны ямар ч аав ээж энийг хийж чадна. За одоо чи идрээ ингээд цавж чи би тэр орнодоос энийг хаадах гэж ёо. Иднэрийг үү? Аха. За эн чинь нөгөө нэг яриад байсан үйлчлэх хөтөлбөрийн хичээлээ чинь утгаар нь үсүүлж байна та гэж хэлдэг. Одоо тэгцүү болгох гэж байгаа мó. Ингээ гой цан ширэх чи гой хэлбэртэй болж байгаа сте. Би дээгэгчтэйгээ засан ширхэг хийсэн. Тэр засан ширхэг нь шар тэгээд цинкэр улаан улаан тэгээ ягаа үтмийн ягаа. Оо, таны хэлснээр 7 ширхэг биш 6 ширхэгтэй байдгийг олоод ингээл нийлүүлээд мэдчихлээ. За, тэр тооны хичээлээ давхар хийгээ явчлаа шүү. 12 сарын 32. 31 шүү дээ. 31-нд өглөө өгөн билгээ өгдөө шүү дээ. Намайг жаахан ба кинонд динкин санта өг гэж өгдөө гэсэн. Хүмүүс одоо нөө хүүхдүүдээ агаарлуулахдаа ингээл малгай оролт бэлээ гэл ээж бүрэн баглаал тэ. Тэгэд ер нь тэнүүнийгээ харахад оролт ороогаагүй одоо ийм хэр байгаа ч гэсэн. Оо энэ хүүд байгаад байгаа тэ. Дасан зогцсон энэ хүүдэнд тэ. Хийж байгаа ажлуудыг харахгүй юм шиг. За энэ уулнуудаа юу гэдэг вэ минь хөөж. Чэжсэн уулнууд ямар ямар уул вэ? Зүрх үзүүний гараа. Зүрх үзүүний гараа. Тэгээд бас хойц сайхан урд сайхан. Хойц сайхан энийг даваад байна. Тэр цаана урд сайхан хойц сайхан гэж байна. Дэлгэр төв гэж байна. Дэлгэр төв. Тий, миний үуч. Бас манай жоохон бахад юу гэж ярьжлаа нэг. За. Нэглээд би мартчихэд. Миний үуч одоо зарим уулуудаа ингэ таньдаг болоо л гоо, тий.
мундаг болж байгаа тийм үү? Манай атуучийн хайгуур байгаа шүү дээ. Бидний гоё даатан дээр очно. Хөөш. Тэр. Нөгөө нэг Монгол ахуйтайгаа холбоотойгоор хүүхдийн нөгөө үгийн сангийн нөөц нь одоо яг үеийнхэнтэйгээ ингээ харьцуулах юм бол хоцорын газар өсөж байгаа хүүхдийн үгийн санд байхгүй үгнүүдийг хэлээд байх тийм. Тэгэхээр хүний нөгөө ахуй аягүй чухал байгаа байхгүй. Эний чинь залаат хэдэг байхгүй. Хоёул дээр. Тий. Тэр урд өвлжөө, хойд өвлжөө. Хойд өвлжөө. Тэр болохоор хүүш. Хүүш хүүш чинь шүү дээ. Хүүш яа л энэ тэр болохоор тий өслөө бол бай. 6 настай хүүхдийн одоо үгийн нөөцийг 3500-аас 4000 гэж үздэг. За тэгээд яг одоо уншиж сураад одоо тэр ихтэр гарч байгаа танил биш те утгыг мэдхгүй үгийг тайлбарлаад мөн яг одоо энэ тэмүүний аавтайгаа одоо ингэж те үгийн нөөцөө бас нэмж байгаа байхгүй юу? Энэ мэтлээ одоо ахуй амьдралаас олбатай хүүхдийн үгийн нөөц одоо нэмэгдчихэйдэг гэсэн үг. Угаасаа Монгол хэл сайхан баялаг л да те. Ардгаар хураг тэр вэ? Абдал дотор ардгаар хураа. За тэр чи юу гэдэг лээ? Бай хүн дий. Аа за дүү. Тэр өөрөө бод. За аа мэдчихэв. Чиний хүмүүсээс асуух юм уу? За та. Тэр чи юм уу? Бүгд өөрөө өөрөө. За бодчихлаа бодчихлаа дүү. Энэ хоёрыг бол ингээд чагнаа сууж исэн дээр минь юм ярьж. Энэ хүүхдийг ингээд бос хүүхдүүд сонсох хэвээр. Тэний нэтээр дуусц тээ. Юу энэ ус ногоон хүүхдэд олцлоо шүү дээ. Харин тийм ээ. Яад ногоон хүүхдэд олчихв. Манай дүү туслаагүй ээж маань туссан. Тэнүүнийг яг жижигэн байсан болохоор тэнүүнээ хурдан дуусаад бид нараас төрүүлсэн. Тэнүүнийг жижигэн болохоор төрүүлж дууссан. Минийг том болохоор би жоохон хоцорсон гэдэг нь энэ нөгөө нэг хэдийгээр өөрөө аня би ихч гэдгээ мэдчихэж байгаа ч гэсэн ээжийнхээ хувьд бол тэр адилхан хүүхэд байхгүй юу? Ялгдгийг хүсэхгүй. Ялгдгийг хүсэхгүй. Намайг тоохгүй, намайг хайрлахгүй, илүү хайртай, дүү хайртай мэн гэдэг ч юм уу тийм бодолтой үлдчихдэг. Санта хүүгийн бугн яадаг үлээ? Нисдэг. Нисдэг тий. Хэдэн богтой байдаг бол Санта хүү? 8. 8 богтой. Мен дээр тэт хэдэн богтой? 2. 2 хүн богтой тий. Аа та би толдчихсан. Автаа би хайртай гэж дуусан. Авийн өөр дээр хүүхэд бүхэн их ад жаргалтай байдаг гэж дуусан. Ээжтэй би дуулдагсан. Тэтэй би хайртай гэж дуусан. Эцгийн ингил дээр хүүхэд бүхэн их жаргалтай байдаг гэж дуусан. Болцсон уу? За үнэнси. За. Яа, замаар төдөө байла. Миний хүүхдийн гэрийн даалгавар. Европын номер 1 эрүүл мэндийн жигнэл Гужон. Thank you.
зохион. Өнөөдрийнхэн хичээлийн хуурийг хоёлаа ялах уу? Та-дам! Юу олон өнгөй? Энэ өнгөдийг ялах амархан. Шар өнгө бол математик. Харин цэхэр өнгө бол иргэний боловсрал. Харин ногоо өнгө нь хүн ба орчин. Цагаан өнгө нь бусад тэмдэг байхгүй юу? Хичээлийн тэмдэг чинь ийм олон өнгөөр ялдаг болсон юм уу? Тийш дээ аваа. Тэгвэл хоёлаа өнөөдөр шар, цэхэр, ногооныг авч явах юм байна шүү дээ. Хичээлээ өнгө өнгөөр ялгадаг боллоо. Улаанбаатар принт. Миний хүүхдийн гэрийн даалгавар. Үзэг байсан туйхан гарт минь үг холбох аргын заасан. Багангийн багтаа Балчир хам бичэн бичэд сурлаа. Багангийн багтаа баярлаа. Балчир хам бичэн бичэд сурлаа. Энд дээр нь гоё ингээд таван хошуу юугаар л юугаар хийж болно заа ёо. Энд одоо энэ чинь будгаар ингээд шүвшээд энэ чинь ингээд айгуугаа өнгөтэй болчихно шүү дээ. Тэ? Тэгэнгүүт нь энд тэнд нь ингээд одоо баримлын шаавар ээж болно. Эсвэл ийм картон цаас ээж болно. Энэ бас хөөрхөн санаа байна тий. Эртээ байгаа сэтгүүлээ ашиглаад. Тэгээ нэг шүршдэг удаар бутах юм энэ дараа. А тийм байх. За чихэл энэ тав шүү байлаа гэж бодъё заа. Ингээд ингээд наачтай юм байлээ заа. Ингээд цавуугаар. Тав шүгөө хам тав шүг өөрөөр нэрлүүд ороод гэдэг шүү. Хушуу гэдэг нь юм үнцгийг нэлж байгаа. Тав үнцгтэй болго тав шүг. Энэ нөгөө хүүхдийн сэтгэхүйд их хэрэгтэй. Тий. Үтэл сэтгэлгээг хөгжүүлээ даа хүүхдээ. Манай эцэгчүүд бас хүүхдтэйгээ хамтраад хийх боломжтой шүү дээ, тий. Чи го шинэ жилийн тухай дуу мэдхүү. Шинэ жил дуу мэдхгүй би зураг дээр үзсэн чи хоёр дээр байдаг хүүхдүүд нь байна шүү дээ. А дуу мэдхүү гэсэн чи зохиого дэмчийн эмчийн тухай дууд болчихсон шүү дээ. Хүсэл биелэхгүй ахаа. Би биэлхгүй гэж бодож байна. Ээж автэл хэллүүл биэлдгийг. За ингээд ойлтын тасан ширхэг гоё болчихлоо. Тэгээ ялтан дээр гаднаас тоглоом авчихвэ шв. Тавихгүйгээр гоё гараараа ичлээ шв. Тэгээ энэ мань ялтан дээр аймаг гоё харагдах гэж зүрн дээр хэллээ. Аа. Хийсэн зүйлээ эгч нь одоо дүгнэж ярьж байна шв те. Аа. Йой, цуугаа бүр дасдсан байна. Дасдсан байна. Гоё харагдчих. Заат. Аль нь ахын дээр энэ хоёрын? Энэ ноонь. За тэгээд. Гүзээ. Өмнө нь энийг зөндөө уусан тий. Аа. Шинэ. Төрлийн нэг аялаа. Тэгээд энэ аян дотор өгдөч. За. За. Тийм. Тахан нуруу өрчлөө. Өрчлөө. Сэлэн гоё. Шууд гоё мэдрэмж төрдөг ш. Ямар мэдрэмж төрж байна? Яа, ямар гоё. Ундаахан болсон ч нөө. Аа. Сингэнсэн мэдрэмж төрж байна. А? Одоо тэнгэрийн миний хутсан гэж бодсоч. Оо, нэрэтэй штэ. Аюу, үүлийн цайварцэн гэж бодсоч те. Цаг таван дагараа. Үгүй, үүлийн яаж боддгий. Өөр өөр нь сонгуулга гэдэг дөнгөц сая энд яриад байж штэ. Ичээ гэж. Да. Үүл биш үү тийм ногоон байгаад байгаа энэ мод ямар нэгтэй мод юм. Аа. Тайрах моднууд нь. Үгүй энэ үүл ногоон өнгөтэй хിവэрэ ногоон тэр зуны өнгө нь хിവэрэ байгаад байгаа мод чинь ямар нэгтэй мод юм. Эндээс ингээд харахад нөгөө ээж хүүхдээс асуулт асуучаад зөв хариулт авахгүйд нөхсөн хариултыг хэлэхгүй болохоор ингээд тэрэндээ бухимдаад байгаас ингээд хүмсгэ зангидчих ирээд. Тэгэхэр чин ё тэр зөв хариултыг өгөхгүй тохиолдол яах вэ гэж. Одоо хүүхэд тэрэнд зөв ч хариулсан, буруу ч хариулсан тэр хариултыг гэж эргээр хүлээж авах хэрэгтэй. А буруу хариуллаа гэх тохиолдолд яагаад буруу гэдэг нь учрын сайхан шалтгааны тайлбарлаж өгөөд зөв ойлголтыг ойлголтын одоо зөв болгож өгнө. Би таны наатрач. Би ямар гоё юм бэ? Тэр ийм гоё үгээр ээжигээ шагнаж шүү дээ. Ямар гоё бодсон юм бэ гэх. Ямар гоё. Тэгэд хүүхэд бол хизээч шүмжлдэг өнцгөр харддаг байгаа байхгүй юу? Тэ? Манай ээжээс захад ийм гоё зургнуудыг аваарэ. Энэ хүүхдийн бүтээлийг ингээд нөгөө нүдэнд нь нийл харагдах. Нүдэнд нь нийл харагдахаар тавих юм бол хүүхэд тэндээс бас айгүй урам зориг авдаг, бахархдаг өөрөөрөө. Би энэ болгоныг хийсэн. А тэгээд миний хийсэн бүтээсэн зүйл миний гэрт аль нэг газар заавал ингээд байж идэг. А би хэрэггүй юм хийсэн, хийгээгүй гэдгийг мэдэрдэг. Тэ. Бэжтэйгээ хамт чимэглэлээ бодож тэгээд ээжтэйгээ хамт
хөргчөн дээр наасан. Ер нь бол миний ойлгоцоор бол гэл энэ 6 наснуудынх чи ер нь бол олон гэхээсээ илүүгээр чанартай баг гэдэг төвшөнд байх юм бол ер нь альва зүйл дээр хэрэгтэй юм шүү дээ тий. Тэр нь өөрөө нөгөө хүүхдийн өөртөө итгэл би цаашдаа энийг чадах юм гэдэг итгэл нь болоод байна. 15 бодвол 3 тоог маш чанартай бодуулаад тэгээд магтаал харилцагаар маргааш өөр автоматар 15 бодох юм байна шүү дээ. Тааштай маш зөв ойлгосон. Ерөнхий ивент идэвхч жинхэнэ цай Липтон Ice Tea. Модных нь энэ бас хөхөр утах юм биш үү? За яг хөхөр утах юм танад уусах юм. Толоос бол их л гоё бодсон л харагтаа тий. Миний одоо ингэж гоо нарны л уусах хаст тий. Наа жижиг юм юу хийж ирэх гэдэг сонирм бай. Гурал дооцсон уу? Манай нам уч яг уу? Ном нийлэн оо гоё хийсэн бэ. Айн доош тий. Амар заварлаа шүү. Амар заварлаа юу? Энийг харж байгаа юм шиг. Одоо энийг энэ. Хойлоо үлгэн шүү дээ. Манай саналаа шүү дээ. Ямар гоё юу? Гэрээ хаан чимэглэг өөртөө хэсэн те. Мандаг байсна. За. Унагандаа тэтэлийн нөгөө өвсөн гэсэн. Ногнуудын нохоо орж ирээ тэгээд тэрийг эцэн гэдэг түүсээ тэгээд тэгээд юм эцэжхад нь морину түшгэлж ингээд тэгээд тийшээсэн. Аа хатгаж байна. Тэгээд хараач. Тэгээд Монгол ахуйтайгаа ойр хөөхтэй юм тий. Юу сайн нэг уул усаа ингээд нэрлээд байж байгаа нь бас энэ Хүмбаа орчин хичээлийн 1-р ангийн одоо хөөхтэй бас нэг чухал чадвар. Одоо хүрээлэн байгаа орчноо ажиглаж таньж мэдэх. Тэм нэг чадвар байгаа. Манай тэмүүн бүл тэр гаргууд байдаг бол тийм ээ бүр. Уулын нэрийг хэлж шүү дээ. Тий. Уулын нэрийг. Ойр орчныг уул уулыг нэрлж байна чинь. Атомалтай ойрхон байна. Агаар салхитай ойрхон байна. Морь самж байна. Тэг ярьж байгаа хиллэгэн ч хэрэг шал өөр гоц та тийм ээ. Бидэг амар байна уу? Аха. За тэгвэл гоё яваа сүцэлч. Би тугаа шүлэг уншиж үзүүлээ. За. Удахгүй би цорогч олондоо уртаас ортой сүнхэ өрөндөө удахгүй би цорогч олондоо намаа уншиндаа бичгээ бичиндээ удахгүй би цорогч олондоо зурга зурандаа тоогоо бодондоо. За баяр хүргэе цоч. Ань одоо чам гоо бэлгэж өгнөө дээ амин гоо том төстэй. За. Одоо энэ нэг 6 настай хүүхдүүдийн 6 нас хүрээл 96 насны төгсгөл хүрээлэр өрхөөрэй. Жохон юу байна? 6 насны төгсгөл 7 насны эхлэл гэсэн үг үү дээр иччдэг болоод идэх хөхт. Одоо бол иччихгүй би санаачлагаараа би дуудуулъя, би тэг чадна, би ингэж чадна гэд хэлээд байгаа зү. Би өнөөдөр өөрийгөө бэлэг аавна гэж стоп бодоагүй. За. Өнөөдөр ярих шиг боллоо. Санаа бодлоо илэрхийлж байна те. Шууд илэрхийлж байна. Ямар ч тэггүйгээр. Чадвар. Бэлэг. Баярлаа. Энэ чамд шиг штеп минь хөө. Хм. Амин гоо. Аа. Тийм. Дүүд нь бэлэг авсаахгүй. Чи үзв. Өг тэгэл. Я хари. За за миний хөө чамд өгсөн байхгүй юу? Дотор нь юу байгаа юм бол хойлоо үзв. Тэгээ. Ваа, ямар гоё юм бэ? Энэ юу юм бол? Энэ юу юм бол? Гоё таны юм юу штт. Аа. Өнөөдөр ингээд он сараа ингээд тэмдэглэж юм шиггүй. Өнөөдөр аа, он сараа биш хойлын юм гоё ингээд хоол цурхад туслах юм гоё таны гоё зургтээ юм юу штт. Цуулга. За, өөр юу вэ? Аа, кинүний. Юу я? Мөнгөний цас айгүй гоё. Хэдэн өнгө цас яагаад юм бэ? Зөндө болсон байна. Хэдэн зүү юм бэ хөөе? Зөндө болсон юм биш нэ, ээж аатан хоёрыг авсан байна бөө. Тэ?
Ой, ээжэ. 10 дээр 11 хоёр. 10 дээр 11 хоёр. Би хоёр шилгэгсэн аста юм бэ? Жин байна. Яах гээд хүний юм уралдаад байгаа би чи. Ооё, чи яах гээд хүний юм уралдаад байгаа. Яа, энэ зөндөөл энэ дэвтэрнүүд энэ хараа. Өнгөнүүд нь яасан хөөрх юм. Энэ аватар байна. Өөр хавтас. Хоёр хавтас. Нөө хавтас гэдэг нь нөгөө ингэж хичээл нэр цэцэлгэт байгаа хүүхдүүдэд хэлэхэд хавтас гэдэг ийм жишээлбэл ийм дэвтэр байлаа гэж бодъё. Энийг нөгөө тэр хамгаалт хамаа ингэж норингууд жоохон ингэж муухай болчихно штэ. Ингүүл жоохон норч чадах хамгаалт юм аа жоохон. Ингээ хавтас идэв. Ингээд бас энийг мэдхгүй хүүхдүүд байгуул ингэж хаал. Оо! Юу вэ? Энэ аа. Оо, энэ юу вэ? Энэ хоёр. Аа, надад бас. Оо, цав уу? Оо, шүү дээ. Энэ үзэгний запас өгсөн байна. Оо, бас ээ. Ий яа өртлөө шүү. Анаагийн Анаа энэ гадтай. Гасхал. Т Д ажил хийв. Т Д Э. Гасхал ажиллав. Т Э Д А А. Би нэг бүтмээр энэ үг аль үг? Хатгаса үг. Үг. Мууны. Эх юу вэ? Наад чи бүх үсгнүүд нь байгаа юм байна. Яс уурх юм. Таван богд. Таван богд гинэ. Билэг өгсөн ахан ихч нартаа баярлаа. Миний хүүхдийн гэрийн даалгавар. Европын номер 1 эрүүл мэндийн жигнэл Бужон. Өнөөдрийн хичээлийн хуварийг хоёлаа ялах уу? Тадам. Юу олон үнгүй. Энэ үнгүүдийг ялах хамархан. Шар өнгө бол математик, харин цэгэр өнгө бол иргэний боловсрал. Харин ногоо өнгө нь хүн ба орчин, цагаан өнгө нь бусад дэвтэр байхгүй юу? Хичээлийн тэмдэг чинь ийм олон үнгээр ялдаг болсон юм уу? Тийш дээ аваа. Тэгвэл хоёлаа өнөөдөр шар, цэгэр, ногооныг авч явах юм байна шүү дээ. Хичээлээ өнгө өнгөөр ялгадаг боллоо. Улаанбаатар принт. Миний хүүхдийн гэрийн даалгавар. Ган аттат сухи эн авта уруттасаттак хохон доге хат огдог хагатан тодэт аттон огдог онге тоса хосон де уят удо ит
эзэлтэй явдаг хүүхдээ татланаар тэнд тагддаг хүүхэд баттай эвдээ байдаг. Баярлаа. За манай оролцогч 6 батраас гадна бяцхан оролцогч байна бас гарч байгаа шинэ жилийн тэ бүх монголчуудаа сайхан мэндэлгээ хүргэлээ. Намуу над дүүд нь бас баярлаа. Манай бяцхан оролцогч баатарууд бүгдээрээ сайхан мэндэлгээ төвшүүллээ. Энэ нэвтрүүлгийг одоо дүгнээд нэг ганцхан үг хэлье гэж бодож байна. Би одоо яг та бүхэнтэй ингээ ярилц сууж байгаа л зүгээр энэ хүүхдүүд сайн цаг хугацааг хамт өнгөрөх ийм хугацаа л өгөх хэрэгтэй байна гэдэг ойлголттойгоор энэ нэвтрүүлэг одоо өндөрлөгтэй шаанд чинь та хоёрт мань хэлэх үг байна уу? Ер нь бол нөгөө гэрүүлэрээ хамт байгаа цаг хугацаа гэдэг бол хүний амьдралын хамгийн үнэтэй дурсамж байдаг. Ялангуяа хүүхдүүд бол гэрүүлэрээ байх л дуртай. Жишээлбэл яагаад ингээд хүүхдүүд гэрүүлэрээ бүгдээрээ хоолнд орох уу гэхээр баярлдаа шүү дээ тий. Том хүнд бол хоол итгэн гоё ээж магадгүй хүүхдүүд бол хамт байгаа. Аав ээжтэй гэрүүлэрээ хамт байгаа нь гоё ихгүй. Тийм учраас баяртай байдаг. Гэрүүлэрээ хамт байх нь хамгийн гоё. Тэгэхээр энэ гоё шинэ жилийн оройг бүгдээрээ гэрүүлээхээ хамт өвөтэй, нэмээтэй, наавтай, ээжтэй, хайртай бүх хүмүүстэйгээ өнгөрөөгөрөө гэж үсэй. Тэгээд тэр үнцэнтэй цаг хугацааг хүүхдэд зориулж байгаарэ гэж хэлмээр. За сайхан байна. За ерөнхийдөө бол энэ дугаар маань хүн орчин хичээлийн одоо чадварыг дэмжсэн тий хүн орчин хичээлтэй холбогдлоо явж өндөрлөө штэ. Дараагийн одоо 3 дахь дугаар маань одоо энэ байгаа нөхцөл байдлаа уялдуулад одоо танхимын сургалт тэл хичээл рүү шилжсэн байгаа штэ. Тэгвэл тэл хичээлийн явцад одоо энэ 6 наснууд 1-р ангийн 6 настай хүүхдүүд маань эцэгийн тэл хичээлийг яаж хэлгүүлж байгаа энэ талаар бол дараагийн дугаар маань хүрэх юм байна. За тэгээ гурулаа ч одоо 21 он жилийн дараа уулзах байх шүү дээ тийм. За тэгээ жилийн дараа яг энэ тагм даа уулзъя. Тэгээд бүх үзэж байгаа үзэгчдэд шинэ жилийн баярын мэнд хүргье. Дахиад миний хүүхдийн гэрэн даалгавар 3 дугаар энэ хөө хэлж байна. Та бүхэн сайн байцгаана уу? Энд юм ан гүүлэгчийг нөө хичээлээ. Гүүлгэж болохгүй шүү дээ. Чиний нэр үрдэн. Коронавирус тосахгүй тулд маска зөв хэрэгтэй. За боо. Машин. За цэцгэм чи нэрээ хичээгээд. Би ТВ хичээлээ хийхээр яадаг чи. Бага дөрөв хөлөө болчмоор. Хоёр хөлтэй. Манай багш биш вэ гэж үйлсэн гэж байгаа шүү. За ингээд юус агаад. Тэгээд одоо тавыг гаргана. Эжээ, би энэ зөв уншин уу юу? Буруу уншаад байгаа юм шиг санагдаад байна. Би сая ээжтэй би дууссан гэж худлаа яриад лаага үл үлээгээд хүслээ шивнцэн. Энэ аад бол юу нэг баг хичээл нам сонирм биш юм шиг байна. Хүүхдүүдээ гэртээ гэрэн даалгавраасаа игээд гадаа гарч болохгүй шүү. Би тхэн эргээд дууцах бид юм байна. Баярлалаа.